дурлалын дараа эрхэм биш үү дээ. Монгол Улсын Засгийн Газраас 2023 оны 5-р сарын 25-ны өдөр улсын хурал өргөн мэдүүлсэн олон улсын иргэний нисхийн одоо эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын чуулганы дигийн тухай хуулийн 76-р зүйлийн 76-гийн 1 заасныг үндэссэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2023 оны 6-р сарын 13-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Тус байнгын ороо, хууль зүйн байнгын ороос олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг соёрхон батлах тухай болно. Хамт өргөн мэдүүлсэн иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 76-гийн 4-р заасны дагуу 2023 оны 6-р сарын 13-ны өдрийн хуралдаанаар хэлцсэн талаар санал дүгнэлт ирүүлснийг нэгтгэн хэлцсэн байна. Хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй байгаад олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн иргэний хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын чуулганы дигийн тухай хуулийн 76-р зүйлийн 76-гийн 14-ийн 3-р заасныг үндэслэн анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эрхлэх асуудалд нь хамарх байнгын хороонд шилжүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенц нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн батлуулах нь зүйтэй гэсэн саналыг хурлаанд орсон гишүүдийн олонг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенц нэгдэн орсныг соёрхон батлах тухай хуулийн төслийг зөвшөөрөх хэлэлцүүлгийн тухай асуудлыг хэлэлцсэн талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг давх нас хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Зочид танилцуулын улсын хурлын гишүүн жигжидийн бочиргал Нямагийн Кол Цэвэг Доржийн дуваанаар явуулгаар Төв аймгийн шүүх шинжилгээний хэлтсийн албаагч